намынхнаас хийж байгаа мэдээллээр Монгол Ардын намын нөлөө бүхий гишүүд хөвгшлийн махнаас зээл авсан гэж зарим нэрсийг зарлсан. Үүнд улсын хурлын гишүүн Инх Амглан элдв очир нарын хувьцаа эзэмшдэг MCS компани 385 тэрбум, улсын хурлын гишүүн Гарамж Уви Монполимент Групп 122 тэрбум, улсын хурлын гишүүн Хөдлөмөр нийгмийн хамгааллын сайд Номтой 2-ын Мак Цемент 110 тэрбум, улсын хурлын гишүүн ЖНХ 2 Дархан Нэхий компани 14 тэрбум, улсын хурлын гишүүн Хууль зүй дотоод хэргийн сайд Бямц Цогтын Нью Прогресс Групп 10.3 тэрбум төгрөг, за улсын хурлын гишүүн Сүв Батболдын Чингис Зочид буудлын 9.4 тэрбум төгрөг тус бүр хөшлийн банкнаас зээлсэн гэж мэдгдсэн. Эдгээр хүмүүсээс улсын хурлын гишүүн Инх Амглан өчтөр мэдээлэл хийж улсын хурлын гишүүний бүрэн эрхийг татгалзаач болов шалгуулахад бэлэн байна гэж мэдгдсэн. Харин улсын хурлын гишүүн хууль зүй дотоод хэргийн сайд Бямц Цогтын хувьд хөшлийн банкнаас зээл аваагүй өөрийн хүсэлтээр шалгуулж байсан гэж мэдгдлээ. Хөшлийн банкнаас Бямц Цогт миний бие болон миний гэр бүлийн гишүүд за миний одоо хувьцаа хувь эзэмшдэг компаниуд нэгч төргийн зээл аваагүй. 2015 онд энэ асуудал яригдчихсэн. Хөшлийн банкыг шалгах юу болж ийн гэхэд энэ асуудал яригдчих эхэлсэн. Яг энэ үед нь би авилгалтаа тэмцэх газар нийслэлийн прокурор хөгжлийн банкнд хандаад надтай холбоотой авсан зээлийн асуудал байна уу? Ямар нэгэн хууль бусаар албан тушаалд их мэдлээ уруугаар ашигласан зүйл байна уу? Шалгаж өгөөч гэж өөрийгөө шалгуулахар хандсан, өөрийгөө шалгуулсан. Хөгжлийн банкнаас танаас тантай холбоотой компаниуд ямар нэгэн зээл авсан зүйл ямар ч зүйл алга гэдгийн албан ёсоор бичгээр өгсөн. За харин улсын хурлын гишүүн Номтой 2-ын хувьд түүнтэй холбоотой Дорнтын Мак Цемент үйлдвэр байгуулахар зээл авснаа хүлээн зөвшөөрсөн. Гэхдээ 110 тэрбум бос 80 сая төгрөгийн зээл авах хүсэлт гаргаад 50-60 сая төгрөгийн зээлийг 300 орчим тэрбум төгрөгийн үл хөдлөх хөрөнгө барьцаалж байж зээл авсан учраас найдваргүй зээл гэж ойлгож болохгүй. За зээл авсан үйлдвэр эх оны 1-р сарын 30 гэхэд үйл ажиллагаагаа эхлэхээр ажиллаж байгаа гэдэг тайлбарыг өглөө. Миний нэр дээр ямар нэгэн зээл бол байхгүй. Гэхдээ надтай хамаарал бүхээ компани бол зээл авсан. За энэ ямар учиртай вэ гэхээр Дорногийн аймагт сая тонны өвчин шаталтай цементийн үйлдвэр барихад зориулж бол авсан. За энэ өөрө над байгаа мэдээлэл бол 380 орчим сая долларын хөрөнгө оруулалттай. За нийт 380 орчим сая долларын хөрөнгө оруулалтыг Мак компани 80%-ийн санхүүжилтийг өөрсдийнхөө хөрсрөөс гаргасан. Үлдэгдэл 20% дээр нь үндэсний аюулгүй байдлаас гаргасан зөвлөмжийн дагуу зээл авсан байгаа. За энэ үйлдвэр ирэх оны 1 сарын 31-нд эхний ээлжинд ашиглалтанд ороод үндсэндээ одоо 4 сард бүрэн ашиглалтанд орохоор бэлтгэл ажил нь одоо базаагдаад явж байгаа. Үндэсний хэмжээний том бүтээн байгуулалт гэсэн үг. Зээл авах нь бол бизнесийн зарчмын хувьд бол байдаг зүйл. Гагцгүй зээл нэртэд аваад юу ч хийж бүтээгээгүй бол энэ бол залилаа. Хууль ёсны байгууллагаараа одоо шалгах нь одоо зүг хэрэг. За хамгийн их зээл авсан их улсын хурлын гишүүн Гарамжуу Инх Баяр Батболд нар одоогоор хэвлэлд энэ асуудлаар тайлбар өгөөгүй байна. Зээл авах нь бизнесийн гол зарчим, хамгийн гол нь ашиг сонирхлын байдлаар бус иргэн төлхөн чухлаа гэж зээл авсан гэх хардлагын гол бай болоод байгаа гишүүд хэлж байсан юм аа.